За, ингээд Эрдэнэс ITF компани өнөөдөр бас хамгийн анхны дугаар болох Эрдэнэс Industry гэдэг энэ сэтгүүлийн шинэхэн дугаарыг бид авлаа. Ингээд өнөөдөр хамгийн анхны хүн болж манай Эрдэнэс Монгол нэгдлийн захиргаа удирдлын газрын дарга Хүрсрэ ихтэй ингээд гардуулсан бэлэн болжээ. За, ингээд баяр хүргэе. Маш баярлалаа. Хамгийн анхны бас танд бид нар хүргэхийг зорьсон. Тэгээд олдролтоос боловсруулалт руу гээд үндсэн агуулгын хүрээнд бидний industry гэдэг юм сэтгүүлийг нэвсэн гарсан байгаа. За, сэтгэлээ хаваалцаач. За, энэ маш сайхан бүтээл болжээ гэж би бол харж байгаа. Яагаад гэвэл нөгөө өмнө нь бас агуулгыг нь бас харсан учраас энэ дотроо агуулгууд нь маш их сайн. Бизнес Монгол нэгдлийн стратегийг тусгасан, олон хүмүүсийн байр суурийг тусгасан. За, дээрээс нь одоо хүмүүс хэрэгтэй, буулгах салбарыг зөв одоо хэрэг гандууд хэрэгтэй ийм сэтгүүл бол гарсан байна гэж би бол харсан. За, энэ бол цагдаа одоо өдөр тутам гараас ард иргэдэд хүмүүс зөв ойлголтыг өгөөс, уул уурхайхаа бүтээгдэхүүнүүдийг бид нар зөв ашиглаж, ард нийтдээ ч өгөөжийг нь сайн хөдөөж ингэж ажилласаа гэж ингэж хүсэж байна. Тэгээ та бүхэндээ баяр хүргэе. За, баярлалаа. Маш сайн сэтгэлдэлтэй байна. Манай Эрдэс Монгол нэгдэл ингээд анхны сэтгүүлтэй олсондоо би маш их баяртай байгаа. Тэгээд энэ хөлбөмбөгч бүтээлч залуучуудаа маш их баярлалаа, маш их талархлаа. За, тэгээд илүү сайн, илүү одоо агуулга сайтай, илүү одоо мэдээлэл сайтай ийм болгож хөгжүүлээрэй гэж ингэж хүсэж байна. За, баярлалаа. Ингээд бидний үйл ажиллагаанд үргэлж бодлогын дэмжлэг үзүүлж, үргэлж биднийг дэмжиж байдаг. Эрдэс Монголын нэгдлийн хамт олондоо бас шин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа танд. За.